Гэхдээ энэ овс Баяуулга аймгийн тэр яг тэр газар амьдарч байгаа багийн ард иргэдийг бодох, байгалийн нөлөөллийг бодох, ан амтныг бодоход дэмжмээргүй төсөл санагдаад байгаа юм л да. Тэгэхдээ энэ улсын том эрх ашигын төлөө энийг дэмжиж байгаа. Эхтэнтэй холбоо тэгэдгээр асуудал асууя гэж бодож байна. Нэгдүгээрт 285 айлын хатлангийн талбай байгаа юм байна. 145 гэсэн 159 айл өрх байгаа юм байна. Тэн нийтдээ 700 мянгад хүн амьдардаг. Өвөлжин тэнд, хаваржан тэнд, намаржан тэнд 10 сар тэнд амьдардаг. Хоёрхон зарал зусландаа гардаг. За одоо энэ айл өрхөд нүүлгэлээхэд яг нүгэд хаваржаа, намаржаа, өвөлжөө байх газар тун ховор тэнд. За зуслан дэшээ нүүхэд зуслангийн тэнд чинь хүн байтхаа мал амтан тогтохгүй шүү дээ. За тийм учраас энэ ан амтан их тэнд чинь одоо шон, чилүүс, бугу, янгар, аргал, минж гэд байж байгаа. Загсны бүх төрөл байж байгаа. Эднэр зүлэх цөрөг нөлөөллийн талаар судалгаа байна уу одоо? За нөгөө талаар тэр зарим одоо хоёр том орчуулгын газар байгаа. Энийг яаж шийдэх гэж байна? За тэр дурсалт хөшөөнүүд байж байна. За тэгээд айл өрхүүд болохоор зарим нь одоо блокоор барьсан, зарим нь одоо балкаар барьсан, зарим мотор барьсан, янз бүрийн үйлгээд хоёр баг байгаа. Тэрийг яг нь үйлх юм байна. За энэ урдчилсан судалгаагаар тэнд байгаа улсууд судалгаагаар өвөлж хаварж байх юм чи бүх юма зараад одоо аймгийн төвд байшин бариа тэнд л одоо орхос гэдэг чинь шүү дээ. Бүгд ажилгүй болох нь шүү дээ. Малаа зараад гэд. Энэ асуудлаар анхаарахгүй болохгүй ха сайдаа. Үнэхээр хүнд байдал нь. Нөгөө талаар энэ тал бол бас нэг асуудал асхтын мөнгөний ордог одоо ашиглалтанд оруулна гэдэг. Тэрний өндөрөгчлийн асуудлыг одоо яаж шийдэж чинь? Энэ талаар хариулт авъя. За 82 наслын тамхи сайд. Бэсэн гүшин асуултанд хариулъя. За төслийн байгаль орчны нөлөөллийн наривсан үнэлгээг одоо байгаа эрх зүйн зохицуулалтаар бие даасан хараат усаар за цохой чөрөл эзэмшдэг хувийн компани гүйцэтгэж байгаа. Энд ямар нэгэн төр захирааны төв байгуулга оролцох ямар ч боломжгүй байдаг. Миний гаргаж ирсэн ярьж байгаа тоо болвол энэ байгаль орчин байгаль орчны нөлөөллийн наривсан үнэлгээний тайланг албан ёсоор төр захирааны байгуулга алавжуулсны дараа л ярьж байгаа тоо мэт. Тэгэхээр би бол одоо таны хэлж байгаа тоог бол одоо магадлах, шалгуулах хэрэгтэй байна. Би энэ үнэлгээ хийсэн компанид хөргүүлээ. За сайн юм бол нөлөөлөлд автж байгаа Баян Улгийн аймгийн Баян Нуур сумын цэцэг багийн иргэд бол 100% хүлэн зөвшөөрч за нүүхэр болсон байгаа. Манай орон нутгийн энэ ажлыг хариуцсан нөхдөд маш сайн ажилласан, төслийн нөхдөд сайн ажилласан, иргэд маань ойлгож дэмжсэн. Талархаж байгаа. За би газар дээр нь бас явж үтсэн. Уг нь бол Баян Улгийнчүүд бол маш их илүү төлөвс юу асан юм бэ лээ. Түү шууршмал амьдралыг бий болгосон юм бэ лээ. Гэхдээ төрөлхийн бодлогыг энэ төсөл хөтөлбөрийн ач холбогдлыг ойлгож дэмжсэнд одоо би дахиад хэлье. Маш их талархаж байгаа. За газрын хувьд шинээр суурших газрын хувьд бол Баян Улгий за Ус аймаг за Баян Нуур за Өмнө Говь сумд бол газар зохион байгуулалтын төлөвлөгөөндө хийсэн за бусад зэрэгэлдэх сумуудаас санал авсан газрын төлөвлөгөөнд оруулсан за иргэдэд энэ боломжтой нүүн сэрших газрыг бол шинэ газрыг бол танилцуулсан байгаа. А газар би сая намайг очиж уулзах үед бол энэ шинэ суурших газруудын талаар бол иргэд бас янз бүрийн байр суурьтай байлаа. Зарим нэг нь бол одоо зөвшөөрөөд нүүхэд бэлэн гэдгээ хэлжээлээ. Зарим нэг нь бол хол байгаа учраас за эсвэл танихгүй мэдхгүй газар очих учраас одоо түүхтэй байна. Өөр газар гаргаж өгөх гэсэн юм хүсэлтийг тавьжээ. Энийг орон нутгтаа одоо яриад шийдэх боломжтой гэж ингэж харж байгаа. За би түрүүн асуултгын хариултанд хариулахдаа хэлсэн. Энд түүхийн
дурсал зүйл бас нөлөөлд орж байгаа. За 84 байрлалд 206 иж бүрдэл түүх соёлын үл хөдлөх дурсгалууд орж байгаа. Энийг нүүлгэн шилжүүлэх за нөлөөллийг арилгах ажил энэ төлөвөнд ороод явж байгаа гэдэг би танд хэле. Тэрэн дотор таны саяын хэлдэг хоёр оршуулгын газар би энийг би газар дээр нь очиж үзсэн. Орон нутгийн удирдлагууд иргэдийн төлөөллийг барьж агаад хэрхэн шилжүүлэх талаар бас сандыг нь сонссон байгаа. Би түүх соёл, өв уламжлал, ёс заншлыг хүндэтгэн үзэж энэ нүүлгэн шилжүүлэх ажлыг зохион байгуулна гэдгээ би танд амлая. За. Мөнгөний уурхайн тал, Асктын мөнгөний уурхайн талаар одоогор бол эрчим хүчний яамд уул уурхайгаас шинчилсэн байдлаар загалгаан хангамж техникийн нөхцөлийн талаар хүсэлт хэрүүлээгүй байгаа. Тийм учраас одоо хүсэлт ирсэн цаг тэр үед нь бид наривсан судалж тань танилцуулна. Ер нь болвол урчилсан байдлаар Монголын талаас эрчим хүчээр хангах төвхтэй. Тийм учраас би сэргээхтэх болон дизел бие даасан их үсээр шидэх нь илүү оновчтой болов гэж харж байгаа. За бэсийн гүшүүнийг минь тодруулъя. Эрдэнэ мөрөнгийн цахилгаан станц шүү дээ. Асах төв шүү. Тэр байгалийн түрүү таны танилцуулгаар байгалийн одоо шалгарлаар ингээд нөхөн сэргийлэх боломжтой гэсэн шүү дэр. Тэн чинь нөгөө загас Монголд нэн ховор минж хүртэл тэр яг зэжтэй хавцалт байдаг. Та мэдхгүй байх талаа. Түрүү та тэгтээ та газар дээр нь очиод үзсэн гэсэн. Тэгэд энийг одоо байгалийн тийм сайн эрсдэл судалж байгаа улсууд чинь хэдэн жил нөхөн сэргийлэж бодож байгаа бол тэр хадлангийн талбай 285 айлын одоо 10 сарын хадлангийн талбайг нэг хаана одоо өхөр төлөвлөсөн бол нэгдүгээр. Хоёрдугаар та Монгол талаас өндөрчлөр ханх боломж өгсөн шүү дээ. Ногоонор сүмч өндөрчлөлт очсон байгаа шүү дээ. Сааш хэдэн километр шүү дээ. Тэрийг шидэх боломжгүй юм уу тэгээд. Асхтын юм шидэхэд л. За 82 насны тамигсад. Болорчлон гүшүүд таны карта та суулцсан байсан уншигдахгүй болоод нэрчин гарсан байл шүү. За бисэн гэсэн асуултанд хариулъя, тодруулга өгье. За ер нь бид нэр сумдыг болвол тухайн үед одоо улс орны эдийн засгийн нөхцөл байдал шиг юм байсан баг голцоохон одоо суман зориулаад хүчлийн төвшинж за утас дэд станц цаглаан дамжуулах агарын шуу нэвтрүүлэх чадварыг тооцсон байдаг юм а. Тийм учраас сумаас цааш нь ер нь уул уурхайн хэрэглэгийг хэрэглэгээ нэмэх тэр дотроо одоо уул уурхайн хэрэглэгээ нэмэх боломж их муутай гэдгийг би хэлээ. Бид бол сумыг одоо энэ цаг үед бол 15-аас 35 км-ээр л хангаж байгаа. Тийм учраас төвхтэй технологийн хувьд боломжгүй гэдгийг хэлье. Хэрвээ одоо төвийн эрчим хүчний нэгдсэн системээс татвал хүчлийн төвшинг 2-3 дахин өндөрсгч байж тийм боломж үрднэ гэдгийг хэлээ. Энэ өөрөө их өртөгтэй зардалтай. За энэ нөлөөлд орсон ан амьтан, бэлчээр, ургамал, мод чулуутай холбоотой зүйлдер хоёр зүйл бий. Үнэхээр одоо нүүлгэн шилжүүлэх боломжгүй юмнууд бас байгаа. Ялангуяа одоо таны сая хэлдэг ургамал. За одоо шинэ мандиа тийш шүү.